Монгол улсад автоэврийн салбар үүсч өгсөний 100 жилийн хойно арга хэмжээний өрөөнд зохион байгуулсан спортын 6 төрөлт тэмцээн иймхүү 3 өдөр амжилттай зохион байгуулж өндөрлөж байна. Энэхүү тэмцээнд баг хамт олноо зохион байгуулж идэвхтэй оролцсон нийт одоо манай аж ахуй нэгжүүд, захирлууд, удирдлагууд, тамирчин тааханд нийтийн тээврийн бодлогын газрын нийт хамт олонны өмнөөс баярлсан талархснаа илэрхийлье. Ингээд одоо нийт тэмцээн уралдаанд амжилттай орсон тамирчин таа бүхэндээ дахин одоо автоэврийн салбар үүсч өгсөний 100 жилийн баярын мэндийг хүргье. Амжилт бүгдээ. Ямар ч энэ ээжтэйгээ хамт тэмцээнд оролцоод ямар ч сэтгэл маш өндөр байна. Дээрээс шилдэг тоглогч боллоо. Тэгээд ер нь бол бодсонгүй л тэгээд сэтгэл их өндөр байна уу. Анх 6 дугаар ангиас хойш гэж тоглож ирсэн. Тэгээд өөлөлөө нэгдүгээр зэрэгтэй. За энэ тэмцээнийг нийтийн тээврийн бодлогын газраас манай хамт олон зохион байгууллаа. Маш амжилттайгаар зохион байгуулж 850 гаруй тамирчид оролцсноос охин маань багийн амжилтаараа 3 дугаар байр, волейболын төрөлд алтан медаль, саксны төрөлд олохтой хүрэл медаль, ерөнхийдөө шилдэг тоглогч гэдэг тоглогчоор тодорлоо. Маш их баяртай байна. Охиндоо бас баяр хүргэе. За өнөөдөр нийтийн тээврийн бодлогын газраас зохион байгуулж байгаа нийтийн тээврийн автобазуудын дундах спортын 6 дууралт тэмцээн 850 тамирчин өрсөлдөж 4 өдрийн турш одоо авиас хүч чадлаас хорлоо. За өнөөдөр ингээд нийт багийн дүнгээр манай зочигч тээвэр 2 орон нутгийн өмчид аж ахуй тооцоо төлөвлөлийн газар маань багийн дүнгээр тэргүүлж ингээд одоо тэргүүлсэн явдал маш баяртай байна. Тэгээ манай бааз маань оны өмнө би байгууллагынхаа удирдлагаар ирсэн. За би өөрөө Монгол улсын авиа тамирчин хүн. Тийм учраас бас одоо байгууллагынхаа 1 сарын 1-ээс ахуулаад эрүүл ажилтан бол бидний бахархал гэсэн аяныг өрнүүлж байгаа. Тийм учраас манайх байгууллага дотроо 600 гаруй ажилтныхаа дунд спортын 6 төрөл тэмцээнийг бас саяхан лиг маягаар одоо зохион байгуулж дууссан. Тийм учраас бас манай байгууллагын тамирчид маань бас бэлтгэл сургалт бас нэлээд боломжийн хангагдсан байсан. Тэр маань бас ингээд өнөөдрийн нийслэлийн маань нийтийн тээврийн автотээврийн 100 жилээр зориулсан тэмцээнд бас багаараа төрүүлсэн гол шалтгаан маань бол манай баг бүлтгэн бас бэлтгэл сургалт сайтай байсных төрүүлээ гэж би одоо дүгнэж байна. Тэгээд өнөөдрийн бас энэхүү тэмцээнд оролцсон нийтийн тээврийн бусад автобазуудаа бүгдэнд нь автотээврийн 100 жилийн баярын мэндийг автобазын хамт олонны өмнөөс бас мэдчилж байна.